За улсын хурлын боловсрол сая шинжлэх ухааны спортын байнгын хороо, боловсрол шинжлэх ухааны яам болон багшийн мэрэгжил дэвшлүүлгийн институт хамтран боловсролын ерөнхий хууль болон түүнийг дагалдан гарах хуулийн төслийн анхны хэлцүүлгийг өнөөдөр зохион байгууллаа. Боловсролын салбарын байгууллагуудын уялдаан холбоог сайжруулах, боловсролын чанар хүртээмжийг дэвшлүүлэхэд хуулийн шинжилэл чухал үүрэгтэй гэдгийг хэлэлцүүлэгт оролцогсод онцолсон байна. За намрын чуулганаар хилцэх боловсролын багц хуулийн төслийг хичээлийн шинэ жил эхлэхээс өмнө салбарын багш ажилтнуудад дэлгэрэнгүй танилцуулж тэдний санал зөвлөмжийг төсөл тусгаар ийхүү анхны хилцүүлгийг хийлээ. За боловсролын шинжилэл олон жил яригдэж байгаач энэ удаад биелэлээ олоход туслах бүтэн реформ хийх хуулийн шинжилэл болно гэдэгт итгэлтэй байгаагаа бодлого боловсруулагчид онцолж байна. За сургуулийн өмнөх боловсрол, ерөнхий боловсрол, дээд боловсрол, судалгааны төвшний боловсролыг тусгайлан хуульчлахаас гадна хамгийн гол хүмүүнлэг боловсролыг олгодог болох нь боловсролын багц хуулийн гол зорилго гэлээ. Энэ жин боловсролын тухай хууль гэж одоо тусдаа бий даасан томхон хууль орж ирж байгаа. Энэ сургуулийн өмнөх болон ерөнхий боловсрол, за мэргэжлийн сургуульд үйлдвэрлэлийн төвүүд, за дээд боловсрол, тэгээд одоо судалгааны их сургууль гэдэг энэ томхон энэ хуулиудын үндсэн агуулгын өөрчлөлт нь бол ерөөсөө энэ хүмүүнлэг боловсролыг олох чиглэл рүү хамтрах ёстой. Нэгдүгээр, хоёрдугаар ерөнхий боловсролын хуулийн дээр бол орж ирж байгаа дараагийн том өөрчлөлт бол юу вэ гэхээр энэ байгалийн ухааны хичээлүүдийг олон улсын стандарттан ойртуулж дүүцүүлж ингэж авч явъя гэдэг ийм зорилготой байгаа. За эцсийн дүндээ бол одоо ихтэй сургуулиудыг төгсөж байгаа хүмүүс энэ компаниудын одоо ажил олгогчдын хэрэгцээ шаардлагыг хангадаг ийм хүмүүс гарч ирэх ёстой. За мөн бас дээд боловсрол одоо эзэмшихгүйгээр бас мэрэгжилтэй ажиллах хүч нь бэлтэх энэ тогтолцоог яаж авч явах ёстой юм? Сүүлийн 10 жилийн энэ завхарлыг ер нь яаж засах ёстой юм бэ гэдэг энэ чиглэлийн өөрчлөлтүүдийг бол бид нар хийнэ. За эдгээр хуулиудаар оролцогч талуудын эрх ашиг хангаж салбарын ажилтнуудын эдийн засаг нийгмийн асуудлыг орхигдуулахгүй байхад хуулийн төсөлд анхаарчээ. За сургуулийн өмнөх боловсролыг 3 наснаас олгож эхлэх, заавал эзэмших боловсролыг 12 жил болгох, 1-р ангид эсвэлчдийн насыг 7 нас болгох, үндсэн гадаад хэллэгийг англи хэл болгох зэрэг олон асуудлыг ерөнхий боловсролын хуулинд тусгачээ. За боловсролын шинжилгээ хүрээнд багш бэлтгэх тогтолцоог сайжруулах, мэрэгжлийн боловсролыг боловсролын яамд нэгтгэх зэрэг олон чухал асуудал боловсрол тэн багц хуулийн хүрээнд хийгдгээр төсөл тусгажээ. За хүлэг боорч амтлын өргөө цогцлбрын загварыг гаргасан Монгол Улсын Урлагийн Гавьяа Цэцгэлтэн Эрдэнбилэг Агсны гэр бүлийн хүсэлт мөн барилгын гүйцэтгэл цаашид анхны зураг төслийн дагуу үргэлжлэх боломжгүй болсон гэдэг шалтгаанаар амтлын өргөөг өнөөдөр нураллаа. Барилгын ажлыг гүйцэтгэсэн хос санаа компани зүгээс улсын төсөөс гарсан 2 тэрбум төгрөгийг